эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын хэрэглэгчтэй харилцах зүйн даатгалч иргэдэд эрүүл мэндийн даатгалтай холбоотой төрийн үйлчлэг төрмөн шуурхай хөрөнгө үйлчилж байна. Бид зөвлөгөө мэдээлэл өгөхөөс гадна иргэдийн мэдээллийг нотлох баримтад үндэслэн захим системд лавлгаа бүртгэлийн үйлчлэгийг үзүүлдэг. 2022 онд манай мэдээллийн ажилтнууд нийгмийн халамжийн дэмжлэг туслалцаа зайлшгүй шаардлагатай иргэн хүүхдээ 2 ихэр бол 3 нас хүртэл өсгөн боожуулж байгаа их шинээр төрсөн нэрээ овог нэр бүртгэл баталгаажуулах зэрэг 11,000 иргэний мэдээллийг захимаар, утсаар бичлэн хүлээн авч төрмөн шуурхай шийдвэрлэн үйлчилж байна.